Hello, сайн байцгаана уу? Найзуудаа, өглөө мэнд. За, бас оноо хоёр аваагаар ирсэн шүү. Би дээр өстөө нэг шингэлт хийсэн чинь маш арвин усууд авсан байсан. Авсан усууд өстөө бараг одоо бараахан бүр олж авч байгаа. Энэ өстөө би нэг Шинжааны Фэнди, энэ Шинжааны Фэнди өстөө 12 жас 9 муу, 12 жас 8 муу болоо тиймэрхүү байгаа. Би уг нь анилын ойрсоо хийж хараад өнгөрсөн өмнө бичлэгийн үтс усуд бүр мэдэж байгаа. Одоо дахиад анилын сансагийн жарнаж анилын сансаа надад жоохон чагаа. Тэгээ ойрсоо нь бол их сах. Тэгэхээр тест энэ ариун өнгөний сонголттой. Өөрөө арьс махныхаа юуг нь өнгийг үжиж өөрийнхөө тэр юундаа нүүрэндээ тохируулан авчиж болно. Өнөөстэй үнэн зүгээр шүү, найзуудаа. Би одоо бас одоо үнэтэй хямдхан ариун зүйлийн юм зарж өнгөрч гэсэн шаана. Тэгээ энэ удаа нэрэн их санаанд хүржээ. Тэгээд авах санаатай хүн байсаар авч болно шүү. Хар чагаа одоо бор пифүүтэй улсууд ариун улсуудын бүр сонголттой шүү. Авах нүрнээс юу арьс махныхын сонголттой, өнгөний сонголттой. За, миний нүүр өстөө ийм хуншөөсөтэй 60 орсон хөнчөөж байна. Хэрвээ өстөө шаацсан жоохон их шиг бол жоохон жажаан түрхэж болно. Тэгээ 60 орсоор ийм гоё. Миний маягийн амтар нэг жарж явахгүй шүү. Би зүгээр босчхоод л арай жоохон өөрт болох нь арч шингэлт хийсэн. Энергээ нүүртээ өстөө фүтэ хийх нь аймар сайхан шүү. Би энэ талент үжээгүүгээр л одоо жиж энэ талын үжээ. Анлийнхан жоохон шин өчж байгаа. Нингэн болчих. Зарим улсуудын нүүрэн дээр тэр бам маа юм уу одоо тэр хөмсөг мөмсөг байсан ингээд дарсар ингээд гөхөрдөг шин. Тэгэхээр ингээд сайхан дарчихвал ингээд дүм юм өтгөхгүй. Миний жуунд хөндлийн унсан нь энэ бүр дүм юм өтгөхгүй байгаа шүү. Нүүртээ зохицолдох нь аймар сайхан шүү, хүмүүсээ. Аймар сайхан гэлээ та. Энэ нүүртээ зохицолдох нь ёстой гоё. Миний жарж байгаа линзанс шүү, ариун өнгөний сонголттой. Миний линзанс жоохон чагаан одоо энэ ярихад бол шамайс энэ нь бол фүс авах санаатай хүн шар тэрэгэн дээр авчихаа. 12 жас 8 бол юнфэдо бүр өксөөхөө өстэй хямдхан..